Манайхан бас бие биендээ хүндэтгэлтэй байгаарай гэж хэлсэн. Ээж явъя. Ээж. Асуудлаа буруу танилцуулснаас бид нар хоорондоо хийгдсэн гэдэг юм. Тийм амар би бүр гайхсан. Надтай ямар ч холбоогүй юм өөртөө яаж хоорондоо маргалдчихаад Ой. амар тийм эвгүй сэтгэл төрүүлээд би чинь амар гомдол хэлэх санагдаад байгаа. Занаа амгаа надад байгаа. Та надад манай Хүний байр байр бусад дарга тийм бусад дарга та бүхэн ингээд хүмүүс рүү байр өгье. Асуудлаа зүгээр суурийн юм зүгээр таны гаргатай санал бүгдээр хамгийн гол нь та хүнтэй харьцаж байгаа эндээс зүгээр тийм зохицоогүй бай. Тэгсэн чинь юу гэдэг байгаа юм чинь хэсэг тэр чинь. Би баясаад авчихсан. Хөө ийм болоод гэсэн баясаад авах. Наа чи одоо гурав дээр тань руу тэгээд татгаад та надад ирчих. Тийм болгон дээр тэгээд. Тэгээ оюутны чиглэлээс гадна нөгөө нэг биеийн тамир спортын хүн нэг оны сүүл дээр амжилтыг нь үнэлээд юу яадаг штэ. Тэгсэн чинь хоёрын хооронд нэг 1 2 сая төгрөг өгч ирснээс та нар бараг 10 20 сая өгөх ёстой гэдэг. Тэр байгаа мó. Төсвийг нэмүүлнэ гэж цаад боо юм болоо. Түрүү жил тэгсэн чинь арай ч ийм амар ашиг сонирх. Анаа дээр ээж нь мэдэх гэж боддог. Олонгийн ээж нь бас мэдэх байдаг. Тэгээд би нэг алхаж байна.